Та хүний эрх хамгаалагч уу? Тийм ээ. Энэ ачааны машины жолооч хүний эрх хамгаалагч уу? Тийм ээ, тэр ч гэсэн. Тэгвэл энэ тариачинг та юу гэж бодож байна? Тэгвэл энэ яруу найрагч, бас худалдагч, тогооч, засварчин, зөөгч багш хэн ч үндэс угсаа, нас, мэргэжил үл хамааран хүний эрх хамгаалагч байх боломжтой. Учир нь хүн бүр ямар нэг сайн зүйл хийж чаддаг. Зүгээр л тусламжийн гараа сунгахад болно. Харин чи юу хийж чадах вэ? Чи зурагт хуудас хийж чадах уу? Бас илтгэл тавьж, нэвтрүүлэг бэлдэж, зурах, дуулах, код бичих, үзүүлбэр үзүүлж чадах уу? Эндээс нэг асуулт бий болж байна. Хүний эрхийн хамгаалагч гэж хэн бэ? Хүний эрхийн хамгаалагч гэдэг нь өдөр бүр тантай тааралддаг тайван замаар хүчирхийллийн бус аргаар шударга бусын төлөө өөрт буй давуу тал оролцоогоороо тэмцэхээр шийдсэн хүмүүс юм. Тэд харсан шударга бус зүйлээ өөрт тохиолдсон мэт хүлээн авч хариу үйлдэл хийдэг. Тэд хүний эрхийн эрхэм чанарыг хүлээн зөвшөөрч бусдын эрхийг үгүйсгэдэггүй. Мөн тэд нэг өдрийн дотор бүх зүйл засагдаад хэвийн болчихдоггүй гэдгийг мэддэг. Хэрвээ чи эрх тэгш нийгэмд амьдрахыг, одоогийнхоос илүү сайн сайхан амьдрахыг хүсдэг бол би хүний эрхийн хамгаалагч уу гэж өөрөөсөө нэг асууж үзэхийг зөвлөж байна. Та хүний эрхийн хамгаалагч уу?